Сайн байцгаана уу та бүхэнд өнөөдөр мэдээ хүргэе. За, өмнө нь бид бүхэн нэг юм AWS дээр Node.js, Express.js одоо төслүүдийг хэрхэн ашиглах вэ? EC2 group, security group болон Elastic IP Nginx-ийг ясуулах вэ гэдэг юм үзчихсэн бол одоо үүнийх үргэлжил part 2-ыг хийж яана гэсэн. Part 2 нь яах вэ гэхээр за энд болохоор юм байгаа шүү. Үргэлжлүүлээд яввал энэ IP хаяг нь одоо солигдсон байгаа шүү. Би нэг сансаргүй байдлаар EC2-ийн хаяг устгаж хаяад шинээр сая дахиж хийгээд одоо ингэж явж байгаа. Одоо ганц өөр юм нь юу вэ гэхээр IP хаяг нь энэ 52-тээс бол 3-той IP хаягийг одоо static IP хаягийг авч тавьсан байгаа. За тэгээ бусдаар бол ялгаагүй Node.js, Express.js байгаа. За одоо нэгдэ домен холбоно. За subdomain үүсгэнэ. Тэгээд subdomain дээр backend асаана. Ягаад гэвэл ер нь нэг Next.js ч юм уу, ер нь одоо frontend системүүд дандаа backend нь SSL-тэй байхыг шаарддаг. Тэгэхээр хэдлээ IP дээр SSL авч зохиомжгүй болохоор бид нэр домен хаягийг API-ыг одоо нэг шинэ авсан домейныхоо subdomain-аар хэтлээ үүсгээд явна. За энэ хөө бичлэгтэй хамт байгаарай. За одоо өөр юм нь юу вэ гэхлээр над дээр одоо хоёр ажиллаж байгаа систем байна. За эхнийх нь энд нэг үлгэр email гэдэг манай үлгэрийн application-ах байна. Дараагийнх нь YouTube server гэдэг тухай энэ одоо миний account-ээр энэ гурав байгаа тань Сингапур дээр бол. За ингээд 3 гэдэг API-тай болсон. За connection хийх string утга маань ийм болж өөрчлөгдсөн байгаа. EC2 3.0.27 та болж хуурсан байгаа. За ингээд би дээд дискэн дээр энэ ара YouTube-ийг pin файлыг тавьсан байгаа. Pin файлын тухай ярьсан байгаа. Энэ нь ерөөсөө өөрчлөгдөөгүй. Pin файл нь яг хивээр байгаа. За ингээд сервер руу оръё. За. Энэ дээр яатсан бэ гэхлээр нэг эс утгалтсан байна. За. За ингээд орцсон байна. Айгу баг багт амчтай ингээд явж байна. За энэ чи араб LLC гэдэг ингээд харах юм бол backend болон frontend гэдэг хоёр folder байна. За CT хэдүүлээ backend-ийг хараад явал зүгээр node.js юм нүцгэн код байгаа. Node хэдүүлээ зүгээр ажиллаад байна. Node оо. За. Node index гэж. За тэгвэл энэ 88 port дээр ассан гинэ. За тэгвэл энэ ара 3.0.27.96.81 дээр hello world гэж гарсан байна. За бидний backend ажилласан. За энэ бол ингээд ажилласан байна. Энийг үүрд ажилуулах та хэдүүлээ бол PM2 гэдгээр бол асааж ирнэ болно. Гэхдээ одоохон төдөл асаахгүй явчихъя. Дараа нь төдөл асаана. Ер нь гэхдээ одоо нэг утахгүй асаана. За нэг ухарч гараад CT front end руу ороод front end дотор болохоор энд Next.js application байгаа. Энд PM run dev гэдэг хэдүүлээ ажилладаг шүү дээ, тийм ээ. Ер нь бол үндсэн ажиллуулгатай хэдүүлээ build хийчихэ, тэрийг start хийж тавих байгаа. За npm run dev тавьсан чинь та Node.js энийг ашигласан байна. Энэ нэг шаардж байна гинэ. За би NVMX болгосон байгаа. Node package manager-ыг NVM use NVM LS гэх юм бол энэ надад суудсан байгаа Node-ийн version-уудыг харуулна. NVM use гэчихэд би 18 гэчихээ. Хүсээд 18-ыг тавьчих. Одоо ингээд бид нар Node 6-аас үүх юм бол 18 ашиглаж байна. За одоо би random хийгээд хэдүүл харъя. За 3000 порт төр ассан байна гэсэн мэн. За тэгэхээр би 3.0.27.96-ыг 3000-ыг ажилуулна. За эхлээд энэ нөгөө developer горимд байгаа болохоор хэлээ compiling хийж явна. Build хийж байгаа төсөлтийн процесс ерөнхийдөө явагдана. За ингээд хийж дууссан дараа бидний хэлэгцэн дээр харагдана гэсэн үг. За ингээд Express.js, Next.js-ийн код, Express.js-ийн backend 88 дээр Next.js-ийн frontend болохоор 3000 порт төр ассан байна. За тэгин гута зүгээр бидрийн юун дээр юу байгаа вэ гэж харъя. Хэвлээ. Зүгээр л 80 порт дээр юу байгаа вэ гэж харъя. 80 порт дээр юу байгаа вэ гэд. Одоо ямар нэгэн юу байхгүй те. Юу байхгүй. 88 порт дээр Nginx сасцсан байна. Welcome to Nginx гэж тавьсан байна те. За одоо хэвлээ дараагийнх. Одоо хамгийн эхлээд бид нар root 53 гэдэг зүйлийг олох байгаа. За би энэ ара hosting-ээр cig.com-оос юм domain хаяг авсан байгаа. Энийн domain sod.tech.cig.online гэдэг domain байна. За би сая шинэ домен хайж үзлээ. Тэнгисийн эрэг 247 гэдэг домен хайгуу хайж үзлээ. Би энэ доменыг com байх юм бол 499-оор одоо зөвхөн хамгийн хэм домен энэ байна. Тэнгисийн эрэг 247-ыг онлайн гэх юм бол 099-д би жил аавна буюу 3454-оор би жил ашиглах домен хайгаа аавна. Гэхдээ дараа жилээс нь $34-ыг анхаараарай. За com домен бол тогтмолоор энэ 1599-оор ерөнхийдөө явдаг. За ингээл янз бүрийн доменуудыг хэд л авч болох нь байна. Энэ жишээлбэл одоо 7000-оор одоо нэг юм XYZ ч юм уу те клик байна. AI ч гэж байна. Яа гэдэг нь одоо тренд болж байгаа болохоор яг үнэтэй байна. Хамгийн багтаа 2 жилийн регистрейшн шаардна ч гэдэг юм уу. За домен төр олон зүйл байгаа. За би энэ ара миний байгаа домен гэд энэ өөрийнхөө sodot tech online гэдгээ тавьсан байна. За ингээд над дээр ийм олон тохиргоонууд байгаа.
За forward хийж болно, би өөр domain рүү шилжүүлж болно, эсвэл энийг цуцалж болно гинэ. Тэгтээ юу цуцлах уу? За DNS буюу domain name server. За DNS domain name server хэдлээ domain гэж ерөнхийдөө DNS center байгааг бол бид нэр одоо eShop-ийн цэг юм ч юм уу, Amazon цэг юм нэгтээ дандаа IPA гэж бичиж ордог байх байсан тий, domain гэдэг маань үндсэндээ тэр боломжуудыг бид нарт олгож өгсөн байна. За ингээд дараа name server гэдэг зүйлсийг ингэж янзлж ийж бид нэр Amazon руу цаалганаа. За энийг хаанаас авах вэ гэхээр одоо энэ server юун дээр нь service дээр нь root 53 гэж тавьчи. Root 53 л үйдлээ дараа. За root 53 үүтэ надад hosted zone 1 ширхэг байна гинэ. За би шинээр hosted zone үүсгэе. За энийг хэдүүлээ, одоо чиг domain name чинь ямар domain блэ? А sodotic.online гэж нэг бас давхар айдлах юм чичээ тэ. Public байна. Tag нь болохоор за энийг нь зүгээр ячих дөө. Тэ sodot ингээд тавьчих дөө. За host zone үүсчлээ гэсэн. За host zone гэж оронгуйтай энэ ч sodot online гэж байна. Дараа тавьчихна. За энд надад бичиглүүд гарч ирсээрээ. За энэ бол одоо эхлээд энэ Amazon руугаа одоо заалгах name server-д энэ дөрو name server гарч ирлээ. Энийг хэдүүл энэ дээр тавьчихна. Энийхээ domain руу ороод DNS руу ороод chain server гээд chain servers гээд хамгийн ихнийх дээр энийг. За энийг дараагийнх дээр нь за нэг ортолж байгаа хэдлээ. Энэ хоёр дахьын энэ net үсгийг нөрөх шүү. Net. За дараагийнх дээр нь гурав дахьын. За энэ жоохон өөрчлөлтөө жоохон удаж авдаг болохоор хэдлээ. Гэс өөрчлөлөө тавьчихье те. Энийг нь end. За ингээд domain name server аавна. Одоо эн чи мессеж гарч ирэх хэвээр энэ нараа хамгийн ингээ 24 цагийн ингээ өөрчлөлт авна гэж байна. За тэгүн гоот into DNS гэдэг сайт байгаа. Into DNS гэдэг сайтаар бид нэр энийг харж болно. Би энэ sodotic.cz online гэдэг domain-ыг тавилаа. Report арай. Хаш цаа чи DNS parking.com руу заач. DNS parking.com руу заагаад. Одоо энэ ерөөсөө өөрчлөлтөө бол авч эхлэх байгаа гэсэн. Одоохондоо болоог хоёлын эдлэн бичлэгнийх нь явц нэлээ уудсны эцэст. Дараа нь энэ бол өөрчлөлт аваад эдгээр саяны биний өөрчилсөн энэ нэм сервер рүү заах гэсэн үг. За нэг асуудал. За одоо дараагийн асуудал нь юу вэ гэхээр бид нар энэ бол root 53 host zone одоо бол бидний саяны үүсгэсэн instance буюу EC2-т ямж холбоогүй яваад байгаа. Тэр create record дараад за тэгээд энэ чинь араа sodot online гэдэг нь www-тэй бичих юм бол хаашаа заах вэ гэдгээ тавина. За хаашаа заах вэ гэдгээ тавь олохын тулд хэдүүлээ мөн ялгаагүй EC2 руу ороод ажиллаж байгаа EC2 руу ороод YouTube серверээ сонглоо. Энийг тавьчихна. Public API-гээ заагаад өгөх байхгүй. Тэгэхээр domain орж ирнэ. www.sodotic.online гэдэг орж ирнэ. Энэ лүү орж ирнэ. Энэ API-г л дуудна гэсэн үг. За www-тэй орж ирж байгаа юм байна. 3W байхгүйгээр гэвэл энийг хаосоо орхиод шууд API-гээ биччихнэ. За энд ойо. API-г өчөөд create орчихно. За ингээд энд ингэ болцсон. За одоо би нэг юм хийгээд орхие. Энийг хэдүүлээ тэгэн гутаа engine next дээрээ өөрийнхөө энэ одоо энэгээр орж байгаа хэдүүлээ. За энийг би cancelч. Оо cancelсан шүүд. YouTube-с юунаас гарчлаа те. Аа. Энчинээсээ бид нар тохиргоог хийж өгөх шаардлага үүсэж байгаа гэсэн. Одоо өс нэнгий API гэж тавьчи. API-ыг sodotic.cz online. Тэгээ энэ 3-ын хэдийн 0-ын 27-96-аар заагдана гэж зарчи. За одоо ингэж бидний үүсгэх root 53 боллоо. За DNS хараат. Өөрчлөгч өөрчлөгдөв байна уу? За ийм хурдан ч өөрчлөгдөхгүй байх л та. Заримдаа маш удаан, заримдаа маш хурдан өөрчлөлтүүд авдаг. Яа өөрчлөгдөв байна аа. За эдгээр энийг ороод үзье. Орох ихлээр орох нь орохгүй харай. Нэрэ хостинг дээрээ л зааж байна. Тэгэхээр энэ нөгөө манай Amazon руу шилжиж байна. Шилжих юм бол юуг дуудах уу гэхээр шилжих юм бол үүнийг дуудана аа. Энэ хайгийг дуудна. Welcome to Nginx гэдэг дуудна. Хэрэв бид нэр Sodot Tech-ийг онлайн гэдэг сайт руу орвол онлайн гэдгийг орно имиж хийж болох байсан шүү дээ. 130 төгрөнгө төрүүлэх юм бол за энэ лугаа ингэж ордог байдлаар үүснэ гэсэн үг. Тэгэхээр одоогор энэ DNS-ийн өөрчлөлт аваагүй болохоор хэдүүлээ хараахан үнийг харах болоогүй байна гэсэн үг. За тэгвэл би серверийнхаа тохиргоонуудыг хийгээд орхичи. Таамгаар хийж орхиод таамгаар ихтэй тэгтээ бид нар алдаагүй ихийг хичээ. За одоо энэ дээр дахиад нэг харъя. Арай орч ирээгүй энийг хэдлээ. What's my DNS гэдгээр хэдлээ харч. Ингээд sodotic online-ийн AR record-ууд нь хаашаашаа заагдсан байна гэж харъя да. Энэ араа 84-ийн хэдийн хэддэг чи одоо бидрийн зааж байгаа record биш шүү дээ те. Арай өөр гэсэн бидний 3-ийн хэдийн тедр орсон шүү дээ те. Name server-ийг шалгая. Name server бол DNS parking биш те. За энэ араа дөнгөж шинэ авсан төмөрдөл энэ ч одоо X-тэй гарч ирчихэд тэгээд
энд орцсон байгаанууд нь орцсон байгаа гэсэн үг л дээ. За ингээд шалгах тоолонд одоо ингээд өөрчлөлтүүд аав. Хэдүүлээ нэг жоохон байж байгаа дахиад нэг шалгаатай. Тэгэн гут юунууд аваад эхлэх вэ? Amazon-ох руу шилжээд эхлэх байхад Америкс Америкас эхлэх ч юм уу. Шилжээд эхлэх байх. За багш нь одоо ингээд одоо яах вэ гэхлээр энэ ара эн чинь хэд портаар ажиллаж байгаа вэ? 80 портаар ажиллаж байгаа шүү дээ. 80 порт дээр дуудангууд энийг дууддаг. Одоо нөгөө 80 порт дээр дуудангууд энийг биш энэ 3000 портыг барьж авдаг байдлаар 50. Өөрөөр хэлэх юм бол энэ одоо ажиллаад байгаа шүү дээ. Ажиллаад байгаа л үү? Яаж ажиллаад байгаа юм бол? Одоо ажиллахгүй байна. Кэшилцсэн. За npm run хийгээд ер нь бол үлдсэн юм байна л да тийм дээ. Да city front end гин гута npm run гэвч. Тэмүр 3001 дээр асах юм бол энэ ажиллаж л байгаа юм байна л да. Оо. Тэгэхээр орж гарах боломдоо энийг солих юм байна хэлээ. Default-ийг сонгоогүй нөхцөлт. Заавал node-ийн version-ыг сонгож өгөх юм байна. За түрүү нэг яагаад ч юм сайн 3000 дээр гацаад үлдсэн юм шиг байшаа. За. За 3000 дээр ажиллаад байдаг. За next дэвгцэн байна. За энэ 3000 дээр асахаар 3000 нь ажиллачаад бүтлүүлээд байгаа юм байна л да. За тэгвэл яа PM 2-оор хөтүүлээ асаач. За PM 2-оор асах пин код энд бэлтдсэн байгаа. Энийг хуулаад тавьчихльтагаас. За PM 2 нь тоо аваад гэнэ үү? PM 2 нь инсталл суугаагүй байна. За PM 2-ыг хэдлээ суулгач. Уул нь суудсан л байсан та. Ягаад дахин дахин надад шаардаад байна? За нэг сервер нэг жоох тимх ажиллаад байна уу? Жоох сонин. Ажиллаад ах шиг бахи. За PM 2 ч бас ингэж удтдаг юм да. За хэдлээ харъя. Тэгэхээр хоол сервер гаргаж дахиад нэг үзье та. За би control C гээд cancel хийчихлээ. За энийг л айгүй гацаатай буруу ажиллаад байна. За 3000 порт насалт хэвэрэл байна харин. Одоо 3000 гээд дуудсан чинь уншаад эхэллээ. Буюу ажиллаагүй хэсэг. 80 порт нь ажиллаж байна. За 80. За За би компьютерт байсан болов компьютер рестарт хийсэн гайг болчлоо. За хэдүүлээ ингээд одоо энэ паблик хаяглуу гарыг. За асар хурдан орж байна тий. За ингээд дэд диск рүү ороод connection string-ээр би дарчлаа. За ингээд толгодод орчлоо. За нөгөө 3008 порт 2 маань үл ингээд ажиллахгүй байгаа шүү дээ тий. Ингээд байхгүй. 8000 байхгүй, 3000 байхгүй. Otsmod DNS болон Into DNS гэдэг хоёр сайтуудыг гаргаад. За одоо энэ сайтууд дээр ингээд сонсох юм бол хэдүүлээ юу лээ? Solid Text-ийг online гэдэг сайт байгаа шүү дээ, тий. Аа энэ юу гэвч шүү. HTTP энтер юм зэрэг протокол болон юу гэвч hypertext. За name server харъя. Авч юу аваагүй нь харъя өөрчлөлтөөтэй. За нэлээ удаан ах юм шиг байна да. За энэ юу ч юм аваагүй байна л гэж. Тэг орё гэдэг чи. Тэгвэл одоо энэ хуучин лугаа заагаад байна, тий. За тэгвэл одоо хэдүүлгийнхаа нэг зүйл нь би 3-ын хэдийн хэдхэд би юу авдаг болгоод next.js-ийг гаргадаг болгоод. За тэгвэл хэдүүлээ ингэ CD front end гэдэг ийшээ ороод npm run биш npm run build гэх юм. Эхлээд production болж байгаа юугээ заавал build хийх ёстой. За npm use 18 гэж хэдүүлээ нөгөө node version чинь л энэ нараа хэд дээр байна аа. 16 дээр байна. 18 болон түүнээс дээш дээр ажиллана л гэдэг юм л та. За одоо би npm run build хийгээд xjs project одоо build хийгээд гаргачлаа гаргаж байна. За энэний дараа хэдүүлээ үнийг асаан. За би энэ кодыг бэлдсэн байгаа. Тэгэл асаан. Тэгээ PM 2-оор асаан. Тэгэхээр бол байнгын ажиллагаатай болно. За энэ PM 2 дахин дахин суугаар шаардах хэрэг ягаад гэж байгааг би бас ойлгохгүй л байна. За энийг инсталцын дараа итл хари PM 2 нь байна уу байхгүй нь үгтэй. За энийг дахиад шалгач. Гомдлын мөр болно. Ингээд огёс ороод ирдэгтэй заримтай бол айгүй гой хурдан ороод ирдэг байхгүй юу? За би хостингэр лугаа ялгааг нь нэвтрээд орчноо. За би хажуу тэмдэглэсэн дээр орчоод тэгээд энэ чинь нөгөө нууц үүний юу байх болохоор хажуу тэмдэглэсэн дээр орчоод тэгээ яана.
За одоо Gmail дээр бас ирэх хэрэгтэй юм байна. Нэвтрэх ноц үгний баталгаажуулах код нь ирсэн байна. За би дахиад ийш ороод domain гэдэг ийш ороод за энэ уншчих дахиад энийг харъя. Яг нэг тохиргоо дутуу хийчих байгаа л гэж бодоод байна. Энэ нэг юм зам руу заацсан зүйлс байна. За айтал харъя. За тэгэхээр энэ дээр шалгаж иллээ тий. Нэг л удаа орж ирчих юм ингээд бас удалтгүй юм да. Ашиглаагүй ороогүй юм байл лу хандахта ингээд удаа байдгүй юм да. За хэлийн build хийчихв. Build хийцэн байна. Ямар нэг алдаагүй байх хэвээр. PM2 гарыг. PM2 сууцсан байна. Оо not found. Did you mean it гэдэг юм. PM2 install global global суулгачих яа. Тэгвэл миний хостинг гэр гэдэг нь хост юм домен дээр бид арч энд хитэн жишээ юм байна уу байх хэвээр та. За сүлжээний хэл тутаа байна уу. За PM2-ыг суулгацсан. За би хараа энэ дотроо би юуг суулгацсан байгаа те. Тэгэн гут би яг ийм зүйлс надад хэрэгтэй гэсэн үг. PM2 start npm гэчээд 2 зураас тавиад аа 2 ашиглан дотор front end start гэж. Тэгэхээр би PM2 дээр ара ингээ start хийцгаараа. Front end гэдэг ингээ start хийцэн. За одоо энэ фронт энд ажилтсан 3000 порт төр ажилтсан гэсэн үг. За инжинекс бол энэ ажилтгаар ажиллана. Одоо 3000 порт төр. За 3000 дээр ажиллаж байна. Гэхдээ би 3000 биш энэ 80 порт дээр би 3000-ыг тохируулах шаардлагатай байгаа байхгүй байхгүй. Тэгэхээр хэдүүлээ инжинексийнхаа тохиргоог хийж өгнө гэсэн үг. Тэгэхээр CD гэчээд ETC гэчээд инжинекс гэж орчих. Энэ дотор ийм олон тохиргоо байгаа. А инжинексийн configuration тохиргоо за суудо нано гэчээд би nginx config-ийг орч. Энэ дотор үндсэндээ хаана ямар configuration хийх вэ, хэд хэдэн сайтыг яах вэ гэдгээр үндсэн бүх юм ойлголтууд нь чи орцсон байдаг. Ойлголтууд чих замууд нь заагдсан байдаг. Аа хадгалахгүй. За тэгээд би cd гэчээд sites enabled гэдэг нь сонгочих. За энэ дотор default гэж байгаа. Default. За default дотор одоо бидний яг нөгөө төрлийн IP port төрөл энийг нэг заа гэдэг зүйл байгаа байхгүй. Тэгэхээр би энэ тараа root folder нь бол энийг заана гэсэн мэт. Энийг би биш байхгүй болгоод index html хэрэггүй яагаад тэгэхээр одоо 3000 port-ыг сонсохгүй дээ шүү дээ. За энийг би солих юм шүү. Энийг би sodo.tig.online гэдэг domain хээр солих юм. Гэхдээ одоохондоо солихгүйгээр явчи. За энийг би бас юу comment болгоноо. За би string-ээ бэлдсэн байгаа. За 3000 port-ыг барина гэдэг ингээд бэлдсэн байгаа. Энийг нэг string-ийг хэдлээ copy до тавиат. За энэ ингэж байгаа. А proxy pass нь болохоор local host http-ийн 127.0.0.1 буюу энэ чинь local host IP шүү дээ. Тэрний 3000-ыг сонсооч гэдэг ингээд заачих чага гэсэн үг. За тэгэхээр энэ маань өөрөө 3000 port-ыг сонсоод явчихна. За хэрвээ энэ маань одоо нөгөө би нэг энэ тохиргоо зүгээр нэмээ тавьчих та нартай бас хэрэг болж магадгүй. А юу ашиглаж web socket ашиглаж гэж магадгүй. Одоо coupon-ийн төлбөр хянах гал тий. Төлбөр орж ирэн гол түүнийг барьж авдаг ч юм. Тэгэхээр бол энэ тохиргоог бол хийж өгдөг шүү. За би энэндээс гарлаа. За хараа энд орсон өөрчлөлт sites available гэдээ бас өөр хавцсан байгаа. Энийний default дотор адилхан хийгдэт явдаг энэ хоёр. За яг адилхан байгааз, яг адилхан болцсон байна гэсэн үг. За одоо 80 port дээр энийг хийхийн тулд одоо арай өөр зүйл хийнэ. Өөр зүйл буюу nginx t буюу энэ яаж асуудалтай ингэн гот энэ одоо энэ дотор байгаа сайн миний хийсэн тохиргоонууд ер нь бүгд тэ зүв байх үү гэдгийг шалгадаг. Буруу байх юм бол бид нэр рестарт хийгээд дахаар айгу болохгүй зүйл байгаа болохоор тэгж явдаг. За одоо хэвлэе яана би инженексийг рестарт хийгээд. За бүр залхуурж гэнэ үү. Reload таарай. А энэ байна те. Reload хийдгийг харъя. А ингэж бол sudo status reload nginx хийч. За статусаа харж болно. Nginx яг бүрэн асч яах үү гэдгийг харж болно. Тэгвэл ингэж харна. Running гэж байна те. За одоо PM2 чинь PM2 асалт хэвээр байгаа. ALS гингод асалт хэвээр л байна. Дахиж хэрвээ энийгээ дахин restart хийх шаардлага PM2 restart гэчээд 0 гэж тавьчих. 0 гэдэг нь одоо энэ шүү дээ те. IT-г нь IT-гаар нь тавьж болно. Эсвэл нэрийг бичих болно. За 0-ыг restart хийчихлээ. Одоо 3-ын тэдийн тэтгэхэд 3000 порт хүрэх шууд
экспрессийг барьцаараа. Одоо ингээд дараа нь хэдүүлээ 3.0.27.6 гэхэд 80 портын шууд энийг барьж тавцаараа. За одоо бид нарт бас асуудал үүсэж байгаа. Тэ нөгөө нэг доментой холбоод SSL тавиад тэгэн гут API гинтер гэдэг бас зүйлийг холбох шаардлага төлөнд үүсээд байгаа. Тэгэн гут домены өөрчлөлт маань авч ирсэн явахгүй байгаа. Энэ бидний ажилд бас айгүй удаан саадлаад бичлэгээ бас маргааш өргөжлүүлэх боломж болж магадгүй л болчиход байна л да. Маргааш өргөжлүүлчихвэл өргөжлүүлэх юм даа тий. Энэ айгүй удаан өөрчлөлт аваад байна хараа. Би энэ домен дугаараа над дээр байгаа нэг хитэн хичээл заахад толботой энэ дээр жишээ доменууд байгаа. DNS руу орлоо. За тэгээд өөр одоо юу юм? Record байхгүй шүү дээ. Point DNS руу галзаацсан. Өөр ямар нэгэн тохиогоо байхгүй. Эдрийгээ би root 53 зүв заагаад өгсөн гэдэгтэй ихтэй байна. Яг л хойдлын uk.com.net.org гэдгийг нь алдаагүй байгаа болохоор тэгээ энэ зэрэг хэсэн байгаа болохоор энэ үрийг зөв гэж syntax алдаа, бичглэлийн алдаа бол хэтлээ гаргаагүй байна гэж хэлүүл үзэж болно. За. Энэ өөрчлөлтүүд ерөнхийдөө авахгүй байна. Одоо дараагийн алхам нь яах вэ гэхээр нэг ийм алхам байгаа. 80 портер ингэ барьчлаа шүү дээ, тэ. Одоо ингэ шууд энэ дээр домен тавиал ягус одоо txt онлайн гэж шууд ийш ингэ ороод ирнэ гэсэн үг. Ийш ороод ирнэ гэсэн үг. За тэгээд энэ кодоо хэдүүлээ шууд git руу бас хуулж болно. Git руу хуулаад эсвэл одоо git-ээс авч болно. Аван гутаа зүгээр шууд deploy-д ажиллуулж болно. Тэгээд CIDI тохируулаад git руу танаа багийн хин нэгэн push хийнгүүт тэр нь автоматар энд өөрчлөлтнө гэж ордог болж болно гэсэн үг. Тийм тохиргоог хийчих илүү нэг бас нэг дундаас дунд болон агсан ч гэх юм уу дунд шатны бас юм гэдэг опцээ зүйлийг хийх гэсэн үг. За тэгээд миний дараагийн зорилго бол S3 тавиад cloud front тавиад тэгээд ингээд файл одоо CDN дээр тохируулж хийдүүлээ үзнэ гэдэг зорилготой байгаа. За би энэ бичлэгийг яалаа зогсоолоо. Тэгээд энэ DNS-ийн өөрчлөлт нэгдүүлээ маргаашулчин би маргааш энэ бичлэгийг хийгээд тэгээд хэвээ та бүхэнийг мэдэрхгүй л тэ шууд залгаад өөрчлөлөө үзчихин. Тэгэхээр тэрийг хийчихэд тэгээд дахиад өөрчлүүлээд за бичлэгийг өөрчлүүлээд хий. Одоо хэлээ Sodot Tech Online гээд оронгууд ой онлайн оронгууд ордог болсон. За ингээд бидний инстас одоо энэ YouTube сервер гэдэг маань өөрөө 3.0.796 гэдэг маань дээр ордог болцоороо. За одоо нэг тохиргоо хийх нь дутуу үлдсэн байна. За энэ тод хэдүүлээ харах юм бол за би дахиад сервер руу орчихъя. За одоо энэ чинь etc nginx sites enabled гэчээд sudo nano өгч default чи энэ чинь хэдүүлээ нэг юм а төгтөө өргөцсөн байгаа. Энэ араа сервер нэм дээр нь default нь өөрөө ингээ доогор зураас буюу одоо юу ч хийсэн байж автгаар ингээ тавьчихсан байгаа. Энийг хоёул хэдүүлээ буруу болохоор энэ дээр sudo tech юу лээ sudo tech zig online болон онлайн. Гэтэ энэ нь дутуучих шүү. www гэж бичигдчихэ. Аа энтер ахгүй байхгүй. Ctrl X. Вай. За одоо хэдүүлээ нөгөө бичиглэлийн шалгалтаараа шалгаад энэ бичиглэлийн шалгалтаар шалгаа. Окей байна. За ингийн гутаа одоо reload хийгээд энэ нэгсээ асууч. За одоо ялгаа бүр одоо энэ sodotech-ийн онлайн ажиллах нь үзье. Ажиллаж байна. Нөгөө 3000 портаа сонсчих шүү дээ. www явцсан. www байхгүй гэвэл орч. Not secure гэж байгаа. За одоо хамгийн ихэнд хэдүүлээ 3000 порт дээр хэдүүл инженексээ тавиад тэгээд энэнийг болохоор энэ доментой холбоод бариад авч чадлаа. Ерөн сайт бол ингэж холбогддог байх нь. Одоо хэдүүлээ энэ зааврын дагуу за энэ хайгийг та бүхэн харж байгаа шүү дээ. Одоо яг энийг хөвгөлтөд гараад тарина. За энийг copy. За энэ install core тэгээд refresh core гэдэг одоо эдрийг snap entry-г одоо яварсан хэдүүлээ. Ubuntu дээр ихний хэлж суулгая. За хэрвээ өмнө cert bot байх юм бол тий өмнө хэрвээ setup-ийн 30 version ч юм уу байх юм бол энийг мэдээж хөтүүлээ. Ухаасаа өмнө хөтүүлээ энийг устлах шаардлагатай гэж үзэж байгаа. За эхлээд энэ маань ингээд их удаан суухгүй ингээд суучна. За өмнөхийг нь устглаа. Угаасаа байхгүй юм болохоор яг хурд устна. Дараа нь install, snapshot install, classic cert bot. За сонгогдตก cert bot-ыг хөтүүлээ суулгах гэж байна. За cert bot гэдэг нь өөрөө одоо за ингээнээр ярихаа зөвөр үнгүй SSL-ийг өгөх боломжтой байдаг. Өөр өөрийгөө бас refresh хийдэг. Ер нь SSL-чэнд хугацаатай байдаг хэвгүй 3 сар, 6 сар ч юм уу жил гихцэрэг байлаа хугацаатай байдаг. За энэ маань өөр өөрийгөө бас refresh хийгээ дахин шинээр ачаалах бас боломжтой нэг юм юу байгаад байгаа. За дараа нь энийг олгуулж тавина. Энд чи дэлгэрэнгүйг нь уншаараа хэлхийг хийгээд тохиргоон дээр холж оруулж өгч байна. За энэ араа энийг одоо хийхгүй шүү. Энэ хэдүүлээ хэрвээ яг нөгөө шинээр хийх юм бол дахиад яг ингээд одоо энэ одоо энэ чэнэ
тавьж өгөөд энийг ингэж барьж аавна гэж шинээр хийж өгдөг. Одоо хэдүүлэн шинээр хийх шаардлага байхгүй болохоор энэ хэрэггүй. Шууд энэ obtaining an SSL certificate гэдгийг тавьчихъя. Гэхдээ энийг хуулахдаа энэ дээр ч юм уу хуулж агаад хэдүүлээ. Энд өөрийнхөө IP-г тавьж өгнө. Sodod Tech Zig Online. За энэ www.sodod.tech.online. За онлайн ингэж тавьчихъя. За одоо энийг нэг ажиллуулах. Гэхдээ буруу зүйл нэг шалгачихъя. За зүг бай. За ингийн гоо энэ чинь Nginx-ийн тохиргоон дээр байгаа би өөрийнхөө мэйл бичээ tie. Та нар өөрийнхөө мэйл бичээрэй. Тохиргоон дээр байгаа энийг мэдээж yes гэж тавина. За yes yes. За одоо сервер лөө бид нар энэ онлайн гэдэг юун дээр бид нар сертификат авъя гэдэг ингээ явуулчих одоо миний мэйл дээр. За тэгээд энэ чинь Nginx-ийн дефолт гэдэг үгс тохиргоо байгаа шүү дээ. Хэдүүл ингээ одоо энийг барьцсан. Тэрэн дээр суулаа гэж тавьсан байна. За ингээд хэдүүл үзье. За энэ одоо ажиллахаа хэлнэ. Яг тэгэхээр энэ доогоо зураас биш одоо бид нар заавал доменер тавьж бэрдэг болгоцсон байгаа. Доменер ороход одоо энэ араа SSL болцсон. Сайт нь secure болцсон. SSL дээр болцсон. За одоо бичлэг маань сунжирсан болохоор айгүй хурднаар би одоо юм хий. За PM2 ээлэс гэвэл PM2 дээр бидний back front end тассан байгаа. Одоо за home руу ороод Ubuntu руу ороод back end дээр асаа. Back end-ийн код байгаа шүү дээ тий. Back end-ийн кодыгаа бид нэр 88 дээр асааж байгаа. 88 дээр асаж байгаа. За зүг бүр үгэнд шалгач хий да. Эргэлзээд энэ 88 дээр гэж байгаа. За. Окей. За тэгэнгүүт одоо энд хэтүүлээ backend асаа код би энд тэгээ бэлтгэсэн байгаа. Name үлгэр backend шээ нэг YouTube backend. За зүг зүгээр энэ чи front end гэсэн үг энэ backend л гэж. За backend гэж аслаа. За одоо энэний 88 port хараа. Энэний 88 port дээр чигаа энэний 88 төр гэрч ирэх баг. Тийм бооц. За одоо шал өөр юм их чага. 88 порт төр энийг асчиг. IP-ийн хаягийнхаа 88 порт төр асчиг. Одоо хэдүүлээ хэрвээ санаж байгаа бол би root 53 гэдэг тохиргоон дээрээ. Root 53 гэдэг тохиргоон дээр I record дээр нэг record бичсэн байгаа. За ямар record вэ гэхээр ийм record бичсэн байгаа. API цэг sodod tech цэг online гэдэг ийм тохиргоо бичсэн байгаа. Ингэх юм бол энэ нь одоо саяны 88 портыг сонсно гэж хэлээ зааж өгнө гэсэн үг. За тэгэн гут одоо энд бичгтэй хэлээ энэ кодыг одоо бичгдэг. Суудагчэд LN зураас S гээд. За тэгээд ерөнхийдөө энэ нэг инженерикс сайт available дотор одоо ийм юм өгч нэ. Ийм одоо тохиргоог үсгээл гэсэн үг. Зөвхөн энд одоо хэлээ sodod tech cig online гэдэг тохиргоо одоо доменыг домен толботын тохиргоог үсгэе. Энэ нөрөө сайтын enable-тас линк хийгээд ингээд явна. Холбоод явна гэдгээ тавьсан байна. За тэгээд хэдүүлээ бичиглэлээ харъя. Энэ бичиглэл дээр алдаа хэдүүлээ байхгүй. За тэгсэн чинь юу гэнэ үү? Файл. А энд ямар нэг юм бичиг болохоор одоо гарч ирж байх шиг байна. Одоо би ингээд CD-гчэд ETC Nginx sites available дотор үсэхгүй шүү дээ, тэ? За, яа үсэхгүй лээ. Sites enable юм уу? Энд enable дотор ихлэ үүсцэн байна. За тэгэн гут sudo nano гэчихэд би API гэдэг энийг дараад за одоо би энэ кодыг одоо хуулж тавина шүү. Энийг зүгээр шууд одоо та нар ингээд дагаад хуулаад тавьчаарай. Сервер үүсгэн. Тэр нь өөрөө API цэг. За API цэг юу гэж байх вэ? Sudo tech цэг online гэдэг хаяг. Энэ нь болохоор 88 портыг сонсно. За энэ яг сокти би энэ заавал тавьд өгчтэй хэдүүлээ. За ямар нэгэн social pay, coupe, янз бүрийн төлбөрийн систем төлбөрийг одоо байнга орж ирсгийг шалгах зорилгоор ингэж web socket-ийг асаадаг. X дараад enter дарлаа. Үй. Different name өгөхгүй. Энийгээр нь яваа. За харъя. За одоо энэ гоё болцсон байна те. Өнгө нь жигдэрсэн байна. Одоо би юугаа шалгалаа? Дахиад syntax шалгая. Syntax нь okay гинэ. За тэгвэл бид нэр яах хэрэгтэй вэ? Тэгэхээр Nginx-ийг restart. За, эсвэл reload гэж болох тий. Хоёр язар гэж хийж болно. Бүтээс яах, бүтээ ачааллах. За, одоо ерөнхийдөө болчихлоо. Энд чи хэлээ sudo nano гэчихэд ингээд тавьчихлаа шүү дээ. API-г online-ийг. Одоо тэгэхээр бидний айгу гоё ингэж domain-ээр холбогддог болж эхэлж байгаа байхгүй юу? За, одоо харъя. API цэг sodod tech цэг online орж байгаа хэлээ бол гэдэг. Гэтэл not secure. За энэ дээр
энэ дээр одоо юу суулгаж болдог? SSL-ийг суулгаж болдог. Одоо домен дээр бол хэвэл SSL-ийг бол хүснэрээ тавьж суулгаж болно. Үн кодыг уншуулна. Үн код API юу лээ? Tactic online. За ингээд уншуулж чинь гэсэн үг. Уншиж чинь үү? За уншиж чинь тий. За тэгээд за энэ нэг жоох хугацаа авна. Гэтэ минут чөрөх хугацаа авна. Тэгээд key файлууд нь үүсдэг. За бид нар дараа нь хараа ингэдэг янз бүрийн код одоо Java-гийн код мод эсвэл өөр ингээд ерхий кодноос энэ энэ SSL-ийн сертификатынх нь юунууд хэрэг болдог энэ ара. Файлууд нь энд үүссэн байгаа. ETC дотор let's encrypt file дотор live гэчээд энэ дотор ингэж full chain болон private key-нүүд нэгэж үүсцэн serial number эдгээр нэгэ үүсчихдэг. За би нэг нээлттэй тавьчихлаа яг хуу юун дээр байгаа болохоор 89 өдөр буюу одоо 3 сарын хугацаатай ажиллана. Тэгээд өөр өөрийгөө автоматар юу хийнэ? Энэ тохиргоо бид нэр айлч хийгээд өгсөн байгаа. За энийг анх суулгахад одоо хаана нэлээ энэ шүү дээ. Энэ тохиргоо хийж өгөөд энэ бол ингээд шалгаж үзэж байгаа зүйл байгаа. Ингээд тохиргоо хийж өгсөн байгаа. За энэ шүү дээ. Энэ тохиргоогоор хөтөлөөр ингээд автоматар ингэж актив байна уугүй байна уу гэдгийг одоо одоо энэ бол renew timer бол ингээд тавьчихсан байна те. Цаг нь болохоор өөр өөрийгөө шинжилээд бидэнд мэдэгдэхгүйгээр өөрөө эсэл авчихна гэсэн үг. За одоо хардаа. Яа энэ 88 гэсэл орч байна. За энэ 88 отод ажилтгаар ажиллана. Гэтэ IP-гаар хандахгүй хэдүүлээ болгож болно шүү. IP-г нь нууцч болно. За SOTO-ыг онлайн гэдэг нь энэ веб байна. За тэгэн гутаа энэнийхээ орд хэдүүлээ HTTPS дагуул API гэх юм бол hello world гараад ирчихсэн. За ингээ баяр хүргэе хэдүүлээ ингээд backend SSL-тэй асаагаад frontend асаагаад одоо front дээрээсээ одоо back-аас код мод аваад ичээж кино чигсаалт мксаалын зэрэг юм харахад ингээ явж болно. Гэтэ одоо энийг хөгжүүлэл яваад айгүй гоё болно. Ингээд S3 холбоо тавиал. Тэгээл S3 дээр нь хитэн видео тавиал. Энийг Netflix шиг болгоол. За тэгээд бактери трийг аваал. Тэ MongoDB тал холбогд тол. Одоо энэ дээр хэдүүлээ ингэж болно шүү дээ. Install MongoDB Ubuntu ч гэдэг юм уу. Google дэж хаягаал. Тэгээд энд ч байгаа кодын дагуу хэдүүлээ ингээд Ubuntu-гаа ингэж install таад суулгаад тэгээд Mongo Compass гэдэг нь Mongoose-ийн энэ цугааг багш шиг байна. Түгээр хандаад ингээд холбоч үзээд цаад ингээд жижиг сайт мэт хийгээл ингээд ганц 2-3 өдөр ажиллах дараа ич боломжтой байна. За тийм энэ хөвчлөгийг энэ хүртэл хамт хэсэнд баярлаа. Оо тийм нэг бичлэг дээр яга заавал энэ талаас ингэж гаргаад байгаа юм би гээд ийшээ тавих хэрэг ямар ч зай байхгүй бүгд юм урт том хөл байхгүй. Энэ өөрөө амар том камер байхгүй. Том чичтэй. Түгээр дижитал камер байгаа тоо. Тэгэхээр одоо юм байна. Тэгж яагаад гэж чинь гоё ингээд хөл авч байгаас тавина гэж бодож байна. За баяр та энэ хүртэл үзэнд баярлаа. Амжилт хүсье.